За юу яцхан? Тэгээ ямар ч лсэн өөр нэг өдөр өөр нэг ажил, өөр нэг сонирхолтой үйл явдлууд. Сүүлнээр сонирхолтой апдейт хийлгэхэд би Tarot-ныхаа вебсайтыг хийсэн. Одооноос ингээ авахуулаад би те ингээл нэг хүүе хэдэн цагаас ингээ хоёлаа Tarot-аа ингээл нэг тавуулах чи дэс завтай би дэс завтай энтрекс юм бол байхарг болсон юу гэвэл Tarot-ны вебсайт руу орлоо. Тэгээс миний Instagram-ийн bio өдөр дээр YouTube дээр ч холбочихно. Энэний description дээр ч холбочихно. Тэгээ ганц хоёр юм дутуу байгаа нэг одоо Google Meet одоо нэг календар дээр нэг notification ирдэг мэрдэг нэг тиймэрхүү functional дутуу байгаа. Гэтэ яг орой хугацаанд багтаа хийчихнэ. Аха. Ямар ч зүйл яаж ч ингээл нэг Tarot-оор ингээл яг ямар хөө сэдвэр яаж уншдаг юм бэ гэдэг асуултанд тэгэл миний вебсайтаас ороод харчаад болж байгаа байхгүй юу. Тэгээ тэр Tarot ч яхав заяа. Би нүхэр болсон гэдэг таад мэдчихэ те. Тэгээд ямар ч лсэн удахгүй амар гоё газар руу ингээ хэдүүл уулзцгаан заа. Тэгээд Tarot уншдаг өрөөд болж байгаа шүү дээ. За окей. Тэрийг тэгээд болохоор нь л ингээ явъя да. Тэр мэрч яах вэ? Яг юу хуваалцах гэж ирсэн бэ? Бистаг орд яг юу болоод байгаа юм бэ те? Би өөрхтэй ингээ сүүлдээ ингээд амар олон хүмүүсийг Tarot уншаал. Тэгээ би бүр дотроо бистагтэй яг half fucked up is half fucked up гэж бодож байна. Угаасаа ингээд нэг одоо астрологикл ингээд нэг season болгон өөртөө гэсэн энергитэй байдаг те. Аха. Нэгт бид нар бас ингээд нэг одоо астрологи юм байлаа гэд, MBTI юм байлаа гэд, философи юм байлаа, нийгэм юм байлаа гэд яг тэр 100% absolute үнэн гэсэн үг бол биш байхгүй юу? Зүгээр бид нэр ямар нэгэн одоо амьдралыг ч юм уу хэрхэн явж байгаа зүгээр таних л хэрэгсэл гэдэг утгаараа л ойлгочвол зүгээр юм ба шүү дээ. Би нэг саяхан questions and answer гэдэг юу хийсэн чинь тэгээ энэ хоёр орд хоорондоо бүтгүү гэд баг юу вэ? Бараг 40 тийм асуулт авиурд what the fuck гэж бодсон шүү дээ. Үнэхээр хайртай бол тэгээ бүтгвэлгүүдээ чиний тэр одоо тэгээ мэлхий байна уу, матран байна хамаагүй шүү дээ. Тэгээ шаа шүү дээ. Үнэхээр хайртай бол үнэхээр тэгэл тий тэр миний крашаа ингээд надад харсан чи тэр хилэн цорд исэн бэлээ. Тэгэхээр би крашлаа болцсон ч гэж хаашаа. Окей. Ер нь better go гэж хэлмээр л энэ л да. That's okay. Тэр марцрах ч яг заа. Өнөөдөр миний ингээ хуваалцахыг хүссэн сэдв. Юуны талаар ярихыг хүсэн байл? Окей, бид нар ойрд ягаад яг fucking intense мэдрээд байгаа гэдэг зүйлийн талаар л бид нар ингээ ярилцъя. За би Tarot уншдаг болохоор яг ингээ нэг айгүй олон хүмүүсийн мэдрэмжийг хаашаа чиглэж байгаа, юуг мэдэрч байгаа, ямар хуу челленжүүдтэй, ямар хуу золонгоотой нүүрт болж байгаа би хүнлэнгийн үнээс би амар ингээ нэг анзаард юм аа. Тийм өдөрт ингээ нэг 5 орчим клиентыг үзнэ гэдэг чинь тэгэл өдөр болго нэг consistent тоогоор бодж үзэх юм бол тийм нэлийн өөсө хүмүүсийн ингээ нэг хөндлөнгөөс ажигласан л байгаа зү хаа. Маш олон хүмүүс шууд утгаараа үхэлтэй нүрт болж илээ. Нэр дотны хүмүүс нас барах өөрөө ингээ нэг хар челленжтэй уулзрах нэг тийм хүмүүстээ маш олон хүмүүс учирч илээ. Маш олон хүмүүс ингээд нэг үнэхээр хүнд салалттай очирдаг. Маш том ингээд нэг драма болж илээ. Маш олон хүмүүс ажил нь ингээд нэг фейл илээ. Бүр зүгээр л үнэхээр ингээд бүр ингээд нэг үмэн самуу гэж байдаг бол яг үнэхээр ингээд нэг яг энэ сарыг хийх бах тий. Бүр би бүр what the fuck гэж бодсон шүү дээ. Надад ч гэсэн мэдрэл юм гарсан шүү дээ. Би үргэлж өдөөд ит юм бахтай гэж. Тэгээд миний өвч гэсэн ингээ мөнх санхүү дээрээс ингээ авахлаа явна нэгэн харилцаач тий хэцдал боллоо л тэгээд одоо би одоо үйл хийж чадахгүй юм ч яа их вэ тий хүлэншэр угаас тэгээд тэгээ ямар ч лээс одоо ингээд нэг хүн болгонд нэг юм цаанаасаа нэг юм одоо характер гарч ирж байгаа. Юу гэсэн үг вэ гэвэл шүү дээ. Тэг хэдүүлээ астрологикл хилэнц гэж яг ямар амтан бэ? Бүр амтан талаас нь хэдүүлээ харцгаа. За хилэнц гэдэг амтан болохоор өөрийгөө амиуруулж чаддаг амтан баггүй юу? Яа магадгүй ингээд гарчуу өрөөнд хоригдох. Магадгүй ингээд нэг одоо нэг сүүл мөлөд тасцуулсан ч юм уу эсвэл нэг юм одоо нэг амар прешэр дунд ингээд орохороо шууд үргэ алчдаг баггүй юу? Хилэнц амтан ч өөрөө.
Муу адил ингээд нөгөө миний өмнөх хөшлгөн дээр ингээд нөгөө хилэн цорны талаар хайлт ингээд дуртаад өнгөрсөн те. Юу гэсэн үг вэ гэвэл хамгийн их ингээд нөгөө нэг цорол алдарч бодлохоор манай ордон дээр төрсэн байдаг. Тэгээ яаж яах нь тард үзэр дээр үхэл гэдэг нэшлэлтэй үзэртэй шүү дээ манайхан ч бас гоё те. Тэгээ хамгийн их ингээд нөгөө төрхийн эмчнэр, мэс заслын эмчнэр бас манай ордон дээр төрсэн байдаг. Маадгүй инхийг савлгачаад. Маадгүй их орны хамгаалж тулж байгаа хүмүүс дандаа л манай ордон дээр төрсэн байдаг. Юуны хэдүүлээ юу гэж ойлгох вэ гэвэл шүү дээ те. Хилэн цорд ингээд нөгөө токсик байвал яа бүр үнэхээр ингээд нөгөө юу гэх юм бүгд ингээд устгадаг. Хилэн цорд ирүүлэх юм бол ингээд нөгөө rebirth буюу ингээд нөгөө төрөлтийг ингээд бэлэгдэг, дахин төрөлтийг. За окей, одоо тэгвэл энэ ингээд нэг ярьсан ингээд кейсүүд бидний ингээд ойрд мэдэрч байгаа яаж тусч байгаа вэ гэвэл бид нар одоо маш их прешэр мэдэрч байгаа. Бүр absolutely маш их. Тэг ингээд бид нар юм болгоныг контроллох гэдэг байна да. Тэг одоо жишээлбэл ингээд нэг юм манай босс нарийн өчтөр ингэсэн тэгэхээр би одоо өнөөдөр ингэж нэг шаана гэж мэйл те. Тэр ингэсэн болохоор би өнөөдөр ингээд нэг контроллох гэдэг байна да. Скол ингээд нэг гинт ингээд аим мөнгө алддаг ч юм уу. Татны хүмүүс нь ингээд өөрөөс нь холдож явдаг. Шууд утгаараа ингээд нэг насваралтай нүүр тулахад яг одоо үсэг хүн болох нь л угаасаа яг нэг юм контроллох гэдэгaz. Тэг ингээд бачимдаад байгаа зэн дотроос тэнгуүтэй ингээд өөрийгөө алах гэдэг байгаа байхгүй. Яг би энийг ингээд нөгөө буруу гэж хэлээгүй шүү. Угаасаа ингээд нөгөө нэг ийм интенс, ийм экзэгтэй үед угаасаа ингээд нөгөө ямар хүн л ингээд бодтаа биш л юм бол бицдаал хин үсттэй юм бол. Тийм. Тэгэд энэ ингээд нөгөө нөхцөлөдлийг би ингээд нөгөө бодож агаад энэ зөвхөн миний л айдиа шүү. Би бодож агаад хэрхээ ухаалаг ингээд нөгөө давах вэ гэдэг талаар би тааттай хаалцах үссэн. Одоо ингээд нэг хилэн цорч өөрөө water sign те. Бид нар усанд ингээд сэлж байхдаа ингээд бие чангалаад ингээд атрилчих юм бол живчдэг те. Зүгээр ингээд нэг хөвчих юм бол бид нар ингээд хөвөө өвчдөг шиг те. Иймэрхүү зүйл ингээд бид нар ингээд ойлгох хэрэгтэй. Нөгөө гэвэл илүү их одоо ингээд зурх тусам, илүү их ингээд хүчлэг тусам нөхцөл чи илүү долоонор болно. Энэ амар чухал point ч. Бүр илүү их шүү. Крашн чамаа ингээд сонирхоогоо хайчлаа гэж бодоход илүү их араас нэг үгэлтэй. За би одоо өнөөдөр ингээд 10 цэцэг өгсөн бол маргааш 20 цэцэг өгөн. Тэгвэл намайг ингээд тоохох холдсон шүү дээ чамаас. Би өнөөдөр стачик ингээд нэг боолт кило оож байгаа халаад ингээд бүр яг ийм болчоор экслөө залгаж агсан тайван тэгээ өөрийнхөө амьдралаа буцаж оруулна. Шац. Болохгүй шүү дээ. Чи яг усан дээр илүү ингээд нэг гिचж чаад адилхан байгаа байхгүй юу? Би маргааш ингээд босстойгоо ингээд тустаас ярилцсан ми цайлаг өнөөдөр ингэж нэмэхгүй бол би гарлаа. Яг л ингээд нэг чангалаад ингээд нэг унтгаад байгааз илүү хүчлэг тусам илүү fucked up болно. Ялангуяа энэ season дээр. Энэ season биднэрт юу өгч байгаа вэ л дээ. Бидний тэр нэг шийдэж чадаагүй байсан тэр бүх өвдөлтүүд тэр бүх дутуу үлдээсэн асуудлуудыг шийдэх боломжийг олгож байгаа юм аа. Мадуусаа миний ажил ингээ факта байсан ингээд юу гэх миний мөнгөний энерги л ингээд негатив мөнгөний энерги л одоо цэвэрлэгжил хийсэн юм билгүй одоо бүр дүүрчтэй гэж. Гэтэ гол нь би яг нэг зүйлийг амар сайн ойлгож байна. Би хизээж хүчлэхгүй. Зүгээр би энержетик матч болохыг л би хүлээ. Энержетик матч шүү. Энийг хэдүүлээ юу гэж ойлгох вэ гэвэл шүү дээ те. Одоо жишээлбэл чамд өнөөдөр амар чухал хөрөнгө оруулагч ингээд чамтай уулзах байлаа гэж бодъё. Замд тоглож би бүр энийг л болох хэвээр. Тэ. Та ингээд бүх ажлуудаа цуцлж мусаал тэр ингээд бүр хүчлэх гээд байна да. Юу болох вэ гэвэл шүү дээ те. Чи mutual буюу energetic match-ийг үүсгэж байгаа байхгүй юу? Energetic match гэдэг нь надад юу ч хэрэггүй. Гэтэ би зүгээр ингээд нэг хамтдаа ингээд нэг илүү их бүтээх буюу share яваад хамтдаа. Тэ хамтдаа биш нь болохоор шүү дээ хөрөнгө оруулагч чамд ингээд өгөх гээд байгаа юм чи ингээд авах гээд ингээд чичрээд ээ. Наа чи хамтдаа биш байхгүй юу? Энэ хөрөнгө оруулагч надаа ингээд нэг хөрөнгө өглөө. Би энүүтэй гоё гэрээ хэлээ. Бид хоёр яаж илүү гой зүйлийг бүтээж чадах вэ? Бид хоёр яаж нийгэмдээ сервис өгч чадах вэ? Бид хоёр яаж продакт гоё олох вэ? Right
product-ыг buy time дээр гэдэг ч юм уу те. Би жишээлбэл ингээд нөгөө бизнес эрхлэгчтэй. Би өглөө ингээд нөгөө бас болгондоо би ингээд нөгөө асуудаа. Надад ингээд нөгөө fucking customer-оос мөнгө авах шаардлага байхгүй үстэй. Тэ. Юу гэвэл ч тэ би зүгээр ингээд нөгөө юу гэх юм бизнесийг одоо явуулж байгаа татвар гээл ямар нэг юм дээр зүгээр би цагаа зарцуулсан гэдэг дараа л чарж авч байгаа. Түүнээс ч ингээд нэг тэр хүмүүс надад ингээд өгөхтэй гэдэг нэг юм буюу ингээд нэг хэр хатуулт гэж байгааз тийм юусаа байхгүй үстэй гэдэг талаар би өглөө босч байгаа. Хэрэг яг ингээд нөгөө юу гэх юм яг би бас энийг яг зөндөө анзаарч би яг тэгээд бас өөрөө амар ундаг байсан байхгүй ингээд нөгөө юу гэх юм цаа ингээд нэг мөнгө төрөө нэхэнгүүд ус ядаргаатай дээ шүү дээ ингээд нөгөө нэг мөнгөдүү ч юм уу яадаг ч юм байгаа тий. Тэнгүүт ингээд нөгөө яа тэр хүмүүс надад өргөө. Би зүгээр energetic match ингээд нөгөө нэг буюу би зүгээр ингээд нөгөө нэг цагаа гаргасан, би нэг хэмжлэгээ явуулсан. Тэгээ ингээд хэрэг нь одоо тэгээ тэр өдрийн тэнгэр шийдэх хөө би амарлаас өөрөө уучраа олчихно. Тэнгүү сонь ингээд нөгөө нэг хэмжлэг нь ороод ирж шүү дээ амар сонь. Эсрээр ингээд бүр ингээд би бүр авчи салмаална гэл ингээд бүр шаад штэ. Тэнгүүд яг өдөж байгаа юм шиг бүх юм чи ингээд fucked up. Ялангуяа энэ сар шүү. Гэдэг амар сайн санаад аваарай. Тиймээс ингээд нөгөө үнэхээр чи хийдгээ амар сайн ажиллаа хийсэн. Чи босстой ингээд нөгөө өөрийгөө харуулсан байвал окей. Босстойгоо цалингаа нэмэл илүү гоё бүтээгтээр ингээд майчлахаар бол окей л үсттэй. Тэ. Заавал ингэж нэг одоо би гарлаа те ингээд нэг надаас илүү олох гэж харнаа марна гэдэг нэг алфтай шиг байх чаас өөрөө учир дутагдaltaй байгаа ялангуяа энэ сар. Хайрын тал дээр ч гэсэн адилхан. Жишээлбэл ингээд юу гэх хайраа чи намайг өнөөдөр ийм болцоонд ингээд нэг гоё урайд те намайгаа эрхлүүлэх юм бол би чамд ингээд нэг яав секс хийж олж гэх юм бол угаасаа эн чинь ингээд нэг юм форс энерги байгаад яг ярих юм бол би октодод ингээд хэлэхэд ч тэ эрэгтэй хүний энерги ямар үед хамгийн хүчтэй дөөд ч тэ inspired үедээ тоххой юу. Чи ерөөсө force-лог үед буюу би одоо шилжүүлээ өнөөдөр энэ залуугаа найзлуугаас ингээд салаад маргааш миний араас гүгүүд өөрхөн ямар тэнгээ ингээд ойлгоод тэг бит хоёроо харилцаа гоё явна үл нэг юм force-лог нь контролох гэдэг байгааз. Наа чи бүтэхгүй заяа. Зүгээр чи өөрхөн үнцнийг л мэдчихэж байгаа штэ. Чи тэр хүнийг ч гэсэн байгаар үнцнийг мэдчихэж байгаа штэ. Хоёулаа зүгээр хамтдаа ингээд mutually ингээд байгаад уучраа олцъё. Хамтдаа ингээд явъя. Болохгүй л одоо яа ихвдэ гэдэг нэг юм ерөөсөө ингээд өөрхөн биеийг чангалаагүй босонд ингээд хөвдөг шиг ингээд хөөрхөн байх юм бол яа наа чи амар гоё бүтэх хаа яг гэх юм бол тэггүй тэгэл гэж нэг юм тийм штэ яах гэдэг тийм үстэй. Та анзаарч ирсэн нөө ингээд нэг краштайгаа болцож исэн хүмүүс байгаа л бүгд л байгаа л таа гэж. Крашаа бүр амар нэг юм higher ингээд нэг position дээр ингээд бид нар тавиа бодчихдээ шүү дээ. Тэгээ ингээд нэг салгаж би яг энэнтэй л ингээд бүр яг одоо л юм болно. Шаас. Яаж юм мэдгүй гэхдээ fucking болцооч бүтлгүүтэд байгаа тэр crashтай болцож байгаа. Яад л чи higher position дээр тавьсан болохоор higher expectationтэй байгаа. Сэргээр яг ямар үед амар гоё болцоо гэдэг үуч. Хоёр талаасаа л амар гоё ингээд нэг attract болсон үед. Бүр хоёр талаасаа нэгэндээ ингээд татагдчихж байгаа үед гэхгүй юу да. Тэс нэг алфтай шиг ингээд нэг за би одоо ингээд энийг ингээд лоо бомб хийх юм бол ингээд энэ одоо миний араас ингээд гүгэд ирнэ. Үчүүшаад байгаа юм. Зүгээр хоёр талаас л матч болоо тэгээ болол төрлөөцтэй болохгүй л одоо хайчихгүй юу? Амбис аял байгаа байхгүй юу да. Тэр одоо ингээд нэг хилэн цорд яг үндэ бас эгог бэлэгддэг орд. Эго гэдэг чинь яг үндэ бид нар эгог бол амьдэрч чадахгүй бас хүлэн шүрхтэй. Эго байгаа цагт би хоол идэх. Би хинтээ хамт байх. Юу хийх, ямар хувцас өмсөхөө шийддэг нь эго болохгүй да. Гэхдээ тэр эго нь болохоор нэг spiritual community дээр selfish desire буюу зөвхөн амиа хичээсэн desire-ыг л ингээд зүгээр төлөвлөлөл хилцсэн байгаа байхгүй юу? Тэгэд яг энэ ингээд манай хилэн цордны стесэн яг энийг одоо цэвэрлэх боломжийг л олгоод байгаа байхгүй юу? Тийм болохоор бид нар ингээд pressure мэдрэнгүүт ингээд амиа чигээл ингээд контролох гээд үзээд байна да тэр эго ингээд яа наадах ч цэвэрлэх боломжийг төгж байгаа юм биш үү? Тэ? Яа. Би өнөөдөр тэгээд бас нэг амар галзуу бодол. Ер нь бол ингээд
Би ч бол олон жил ч ингээд алкоголист ээжтэйгээ дийл хийлээ л дээ. Анханд бол өстой туслал бүгд ингээд нөгөө болох гал яасан ийсэн гэл угаасаа бүр нэлээд хүнд архиталтын донтой байхгүй донтолттой. Өөр яач ингэ хичээсэн би угаасаа ингээд нэг бараг юм л да. Тэгээд ууралж үзлээ, гойж үзлээ. Хүчээр ингээд нэг алкоголноос гарах гэж үзлээ. Зөндөл юмнууд ингээд болж ерөөс ингээд болоогүй байхгүй. Тэгээд close to ингээд нэг хомлсон. Тэгээд би бүр яаж ч ингээд ч суугаас бүр байхгүй одоо аахгүй бүр. Тэгээд яг өнөөдөр ингээд нөгөө юу гэх нөхөр болохоор ингээд нөгөө юу ажиллаа юм л да ингээд дахиад нөгөө нөхөлнийг ингээд нэг стаффор ажиллаа. Тэгээд би яг та өөрөө окей гэж шийдсэн цагт өөрөө окей бүр одоо би бүр ингээд алкоголоос гараа би ингээд амьдрал надад туслаач гэхэд би бол угаасаа ингээд absolutely би бүгдийг нөгөө. Тэгээ өөрөө ингээд нэг хичээхгүй өөрөө ингээд угаасаа яг ингээд нэг юу гэх red hole дээр ингээд амар олон жил ингээд байна штэ. 15 жил ингээд зурлцсан штэ би. Гэхдээ ингээд яг энэ удаа миний гаргасан шийдвэр болохоор би бууж үгүй. Хэрвээ өөрөө ингээд нэг за ер нь ингээд нэг над чиний тусламж хэрэгтэй. Ер нь би энэ алкоголоос ингээд ерөөд бол болиё. Тэгвэл би бол угаасаа ингээд нэг бүр яаж юм хөдлөх чадхаа мэдээд байгаа байхгүй юу? Яаж би тусалж чадхаа мэдээд байгаа байхгүй юу? Гэтэ хизээч хүн өөрөө гэсэн цагт хизээч хүн өөрчлөгддөг юм байлаа. Тэглээч угаасаа ингээд миний хамгийн тэр хатуу ингээд сурсан нэг л хичээл байгаа. Хин нэг засах, хин нэг аврах бол анханасаа миний ажил биш байсан. Тэр хүн өөрөөгөө л гэх. Намайг ч гэсэн ингээд аврах, намайг ч гэсэн ингээд нэг юу гэх цагаан мөртэй ханх хөшүүл нэг цагаан мөртэй нэг хүүхэн ирэх бол тийм байхгүй юу? Хүн болгоо өөртөө л. Гол нь би яагаад энийг ингээд хуваалцсан байвал гинт миний толгой дотор өнөөдөр ингээд нэг wisdom ингээд нэг бүрэлдэхлээ л дээ. Хэрвээ магадгүй яг одоо би ингээд нэг карьер дээр dating амьдрал дээр найз нөхөд юу гэдэг бүх юм дээр struggle ингээ байхад хариулт олдохгүй байл штэ тэ. Скол ингээ нэг хэрэгтэй цагт хэрэгтэй хүмүүс ингээ майчлахгүй байл. Магадгүй би өөрөө ингээ юу гэх ингээ нэг тэр universe ч юм godос ингээ яг ээжгээ цутаадсан байгаа юм болов гэдэг би юм бодолд хүрсэн байхгүй юу. Яагаад ингээ би яг ингээ сүүлийн доо ингээ юу гэх сая уусаа яг л хэцүү юм боллоо л доо. Яагаад пиццаа ингээд юу гэх юм ингээд миний expect өгсөн нь бүгд failed байгаа. Яагаад пиццаа ингээд нэг ингээд чухал юмнууд нь чухал миний ойлгоогүй зүйл дээр ингээд гинтийн ингээд нэг мэдээллүүд wisdom-ууд ингээд байхгүй байгаа. Яагаад надад ямарч гарц байхгүй юм бэ гэж би бүр амар гомдлоод байсан анзаарсан байхгүй юу. Антил би өнөөдөр ээждэг ярьчлаа байхгүй юу. Юу гэвэл би зүгээр universe өөрийгөө нээлттэй байлгаагүй юм байна штэ. Би wisdom сонсоход бэлэн гэдгээ би хэлээгүй юм байна штэ. Би өөрийгөө хийхэд бэлэн гэдгээ өөрийгөө хэлээгүй юм байна штэ. Тийм болохоор угаасаа л ингээл нэг энэ struggle-ууд донд л ингээ байцсан юм байна. Нөгөө талаас ингээд юу гэх хэрвээ ингээд юу гэх манай ээж ингээд юу гэх яг л наа чи ингээд окей гэсэн ингээд юу ингээ гарах бол яа угаасаа energy force гарч ирж штэ. Би угаасаа өгөлгөө штэ. Яг л ингээд юу гэх юм нэг сонь ингээд нэг юм толшин ингээд нэг толцсон л одоо нэг кейс ингээ боллоо л доо. Тэгээд магадгүй ингээд нэг би бас нэг саяхан ч өчтөр юм уу? Амар солиотой юм мэдэж авсан шүү дээ. Тэгээ багтаа амар нэг дээрлүүлдэг хүсдэгсэн аахгүй. Бүр гэдэг бүр мэдрэл мотод дээрлүүлдэг заа хэвчээ. Тэгээ нэг дандаа яж хат нь фойлдон заа би яж нэг 5 хүүхдийг ч барахгүй шүү дээ яж. Тэгээ ингээ байж би гинт ингээ нэг өдөр би угаасаа энэ 5 баачгаа ингээ нэг зодтолтод барахгүй юм чи. Өнөөдөр магадгүй нэгнийхээ шүдийг ингээ цөм цогчих бол маргааш би 4 хүүхдтэй дийлэх юм ба шүү дээ.
Тэгээ тэрнээс үүш ихтэй би бүр амар зодоончилсан ш бүр ингээд нөгөө бүр шартай гэх юм уу. Тэгээ гэтээ ингээд нөгөө энэ нь болохоор ингээд нөгөө тэр үдэл зөв өөрийгөө аврах гэж хэлсэн л юу л да. Чи мөч өгөх гэдэг штэ. Байнга бол хөдөлгөөлөх хэцүү штэ юу нэг ярих юм бол аа. Чи өдөр болгон бол идэл л та. Тэр чи сошиал медианы буулыг байгаагүй энэ тэр шууд шаадаг гэсэн үг байхгүй. Тэр чи нэг 2011 12 оны үйл явдлууд юм уу? Тэгсэн чинь ингээ хамгийн гайхалтай ингээ synchronize нь юу байвал яг жилийн өмнө би ингээ нэг McAfee гээд American Special Force нэг амар psycho mag авах байдаг байхгүй юу. Тэгээ Joe Rogan-ы подкастт орж исэн. Би яг тэр бичлэгийг ингээ нэг үзчихсэн. Тэгээ ядж яхад бас бүр хамгийн амар давхцсан би дандаа өдрийн тэмдэглэвчтэй байхгүй яг чухал байдад. Яг тэр багтаа яг тэгэж яжсэн нэг юу байгаа штэ. Бодлоо бодлоод битцсэн байлж штэ хамгийн амар өдрийн тэмдэглэл дээр. Тэгсэн чинь штэ те. Тэр жилийн өмнө ингээ үзсэн байгаа би ингээ энэ жил ингээ санаж байгаа штэ. Таймлайн жоо хэцүүлээ л гэдэг санаж байгаа юм. Яасмаа гэсэн чинь ингээ нэг мань хүн ингээ нэг Америкт харуултаа сурдаг те ганцаархнаа цагаан ирсэн те 27-оос ганцаархнаа л зодтолдог л байсан байна л да байнга багасаа. Яг цаачаа ингээ яг миний багтаа бодож ирсэн бодсон мод байх. Хэрэг би өнөөдөр нэг пстаг ингээ цөм шаачих юм бол ингээ маргааш би 26-таа дийлэх юм ба шүү гээд. Өөр сайко шаажээд. Гэхдээ шүү дээ хамгийн амар нь higher self гэдэг нэг юм ойлголт байдаг да. Би одоо яг энэ жишээг би одоо энэ higher self гэдэг ойлголттой би бүр ингээ галзуу холбох гэдэг байгаа байхгүй юу. Higher self болохоор амар амархан л да одоо шил. Чи нэг 10 жилийн өмнөх өөрийнхөө вершн рүү очиод нэг өгзөглөө нөхшил пистач ингэж шилжмэр санагддаг аа. Яг наа чи ингээд нөгөө нэг чи 10 жилийн өмнөх ингээд нөгөө хүндээ ингээд нөгөө мессеж өгч байгаа гэдэг чинь higher self байхгүй юу? Магадгүй миний 10 жилийн дараах вершн байгаа шүү дээ. Одоо жишээлбэл өнгөрсөн жилд би ингээд нөгөө нэг би нэг иймэрхүү ингээд нөгөө маргааш нэг хүүхдэд илүү баг дийлэх юм байна гэдэг ингээд нэг юм сонир мэдээлэл ингээд олцсон байгааз. Хамгийн сонирхолтой нь тэгвэл 11 12 оны миний вершн байгаа шүү дээ. Нэг жоох хүүхдэд. Тэр ингээд нөгөө нэг ингээд хэрвээ надад ингээд нөгөө нэг энэс гарах боломж байвал би нэг авахд бэлэн байна гэж хүссэн л юм билгүү хилтэн л байсан юм билгүү те тэр үе миний вершн. Тэгсэн чинь ингээд миний энэ жил үтсэн информашн байгаа шүү дээ. Тэр нь шууд ингээд дамжаад ирсэн. Тэнгүүдээ өө гэж бодсон ч юм бэлөө. Би бас ийм амар галзуу ингээд нөгөө нэг IT ингээд бодсон аахгүй. Higher self гэдэг те. Тэнгүүд одоо цаг хугацааны амар гой ойлголт гарч ирж байгаа. Цаг хугацаа орон зай гэж яддаг шүү дээ. Quant physics дээр юу гэвэл 65 сая километр жилийн одоо нэг гэрлийн жилийн зайд байгаа хүмүүс ингээд дэлхийг харах юм бол өвлөг гүрүүдлэлийг тэгэл харна штэ тий. Яг одоо нар ингээд нэг алга болох юм бол 8 минутын дараа бид нар харах уу ингээд нэг мэдрэгдэнэ. Гэхдээ 8 минут бидний цаг хугацааны ойлголч болохоор өнгөрсөн одоо ирээдүйн буюу нэг юм шугамар яваад байна да. Одоо нэг Einstein эдэр чинь Quant эдэр чинь нэг бүгд чинь нэг байгаад байна да. Ойлголт нь. Тэгвэл галзуу ойлголт заа. Өнөөдөр штэ тий ингээд нэг чи ирээдүйд юу болохыг мэдэхгүй ямар шийдвэрн зүг гэдгийг мэдэхгүй байвал шүү дээ. Гэхдээ энийг чи аль хэзээ давцсан чиний ингээд нэг вершн байгаа шүү дээ. Чам нэг мессеж өгөхөд бэлэн байвал яах вэ? Яг өнөөдөр. Өнөөдөр чи ажилласаа гарах уу, ажил дээр үлдэх үү? Өнөөдөр чи альматаа суух уу, болох уу? Нэг амар асуулт одоо өнөөдөр чи амар financial амар struggle орсон байхад яаж гарахаа мэдэхгүй байвал аль хэзээ наадах чинь тулцсан чиний вершн биш дээ. Угаасаа цаг хугацаа чинь нэг гэдэг байгаа шүү дээ. 10 маягаар биш яг нэг. Яа аль нь зөв шийдвэр байсны чи ингээд нөгөө аль хэзээ мэдчихвэл яах вэ? Би бол боломжтой гэж бодоод байгаа. Тэгээ би эний талаар ярина нэг дараа чи философи номны ажилд орж тэгээд ихтэй яг энэ нэлээ одно л та угаасаа ингээд нэг үг юм нэлээ олон жил гिचг байх. За тэр ч яах вэ? Ер нь тэгвэл яах вэ? Тэр тэгвэл яавал тэр ингээд нэг higher self тэр яг одоо өнөөдөр ингээд челленжтэй бүр амар юу бодох пиццаа болцсон үед шүү дээ. Яавал тэр higher self-ээс ингээд тэр knowledge, тэр wisdom, тэр хэрэгтэй цаг үед хэрэгтэй мэдээллүүдийг авах вэ? Тэрнийг хамрах юм байлаа. Яг л нэг манай эйжен кейс шиг дараа нэг миний өөр ингээд нэг кейс шиг байгаад зүгээр би бэлэн гэж хэлэхэд болох юм байлаа. Магадгүй энэ тэнийг сонсогч гэж магадгүй л хальтаа. Гэхдээ ингээд нэг зарим нэг ингээд хүмүүс байгаа л хэрвээ яг үндэ амар ингээд нэг хүнд struggle яхаа мэдхгүй ингээд байж байгаа бол би ингэсэ гэж хүсэж байна. 2 удаа гүнзгий саад амар маш удаан гаргаарай. Магадгүй ингээд нэг 5-аас 10 удаа, 15 удаа, 20 удаа хүснээрээ хийгээрэй. Чиний кортизол ч маш хурцтайгаар багасна. Дараа нь үдэ анжаагаад I'm already healed. Би бүр аль хэзээ нэмжлэгдсэн. Магадгүй чиний өнөөдөр ингээд нэг financial асуудал
энержетиклийг хийх хэрэгтэй байгаа байхгүй. Би аль хэзээ өөрийгөө хийсэн. Муу адил хэрэв universe чи намайг сонсож байгаа бол хэрэв миний higher self чи намайг сонсож байгаа бол би яхаа мэдэхгүй байна. Гэхдээ би wisdom хүлээж авах бэлэн байна. Би яхаа мэдэхгүй байна. Яаж хийлийхээ мэдэхгүй байна. Гэхдээ би ингээ нэг хэрэгтэй цаг үед хэрэгтэй хүмүүс хийлийхэд гарч ирэхийг би мэдэж байна. Хэрэгтэй wisdom над дээр ирэхийг мэдэж байна. Хэрэв би өнөөдөр ингээ нэг хаашаа явахаа мэдэхгүй байхад магадгүй миний higher self чи надад чиглэл өгөөч. Галзуу сонсогч магадгүй л дээ. Тэгтээ яагаад болохгүй ч. Тийм байна да. Тэгээд угаасаа орд яг пиццаа юу болоод байгаа юм бэ л гэсэн л үйл ажиллагаа л лөө. Тэгээд миний нөө өнгөрсөн бичлэг байсан шүү дээ. Existence persists essence буюу Jean Paul Sartre-с нэр чиний төрцөн чинь хамаагүй байхгүй юу? Гэтэ чиний хэн болох чинь чухал гэдэг философи ойлголт байсан те. Гэтэ spirituality дээр тэрнээс арай өөр. Чи эцэгхээ сонгож төрдөг. Чи ямархуу ингээд нэг одоо нийгэмд ингээд нэг ямархуу челленжийг авахаа сонгож төрдөг гэж ярьдаг. Хоёр өөр ойлголт байгаа. Хоёулын яагаад нэг дор бодож болохгүй гэж. За нэг л писта одоо тэгэл ийм хүмүүдийг үзэл шаацсан л байна. Гэтэ би ингээд нөгөө энэ бүгдийг амар ухаалгаар амар хурднаар давж болно шүү дээ. Тэ? Яг бол одоо энэ өндөр нөгөө existence persists essence буюу миний хэн болгон чухал байгаа байхгүй юу? Миний өнөөдөр ингээд нэг тулгарч байгаа асуудал, миний өнөөдөр ингээд нүүр тулж байгаа бүх зүйлүүдийг би амар ухаалгаар амар хурднаар амар гоёор ингээд шийдэж чадна шүү дээ. Би карманыхан боол биш шүү дээ писта. Би чинь амьдрал гоё биш дээ. Би гоё болгож бүтээж чадхаа мэдчихээн. Нэгэнт л угаасаа ингээд нэг дүүрч би угаасаа иймэрхүү паттернд сонгоод төрцөн л юм байна. Одоо тэгээд хайчихгүй юу? Мүүлэл байхгүй ч одоо буцах хөвлөл байхгүй шүү дээ. Гэтэ би харин үүнээс хойш түүнээс цаашаа би гоё байхаа мэдчихээн. Yeah, keep going. За тэгэхээр та бүхэн амжилт хүсье та.